Мөнх ногоон амьдрал. Их байгаль дэлхийн үр хөөхөд бид мөнх ногоон амьдрахын ухаарлыг олцгоё. Радио FM 107.5 Мөнх ногоон амьдрал төрийн бус байгууллагын хамтарсан нэвтрүүлэгт анхаарлаа хандуулно. Хэрхэн сонсогчдоо, энэ өдрийн амар амгалан гайлтхая. Манай радио Мөнх ногоон амьдрал төрийн бус байгууллагатай хамтран та бүхэндээ хүргэж байгаа Мөнх ногоон амьдрал нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. Энэ нэвтрүүлгийг Мөнх ногоон амьдрал төрийн бус байгууллагын тэргүүн докторант Алтан Засралт бүргэнэ. За өнөөдрийн маань нэвтрүүлгийн одоо дугаарын сэдэв бол их ерөнхий Монгол орны маань байгаль орчны өнөөгийн байдал гэдэг ийм сэдвийг та авья гэж хэлсэн Алтан Засралт багшаа. Тэгэхээр бид нар одоо 10 жилдээ тийм ээ хүүхэд болгоны үздэг энэ байгаль орчны энэ сэдвээс өнөөдрийн энэ байдал өөр болцсон юм уу? Яагаад ч юм өнөөдрийн байдал гэж та онцолж энэ сэдвийг авсан юм бэ? За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр энэ бидний амьдарч байгаа энэ цэнхэр гариг дээр сүүлийн хэдхэн жилийн дотор маш их өөрчлөлтүүд болж байна л да. Харьцангуйгаар энэ байгаль дэлхийн энэ түүх тэгээд өөрчлөлт шинжилгээ тэр зүйлүүд нь маш харьцангуйгаар их удаан явдаг. За гэтэл ялангуяа сүүлийн жилүүдэд бол энэ байгаль цагуурын одоо уур амьсгалын өөрчлөлт, цагуурын дулаарал гэдэг бидний нүдэн дээр өөрөөр хэлвэл бидний хүүхэд байх үед байсан талхэрийн үс ургамал, тэр үеийн одоо сайхан тэр өвөл ургамал амтэн нэ байдал, тэгээд ерөнхийдөө дэлхий даяараа явж байгаа энэ төрөл бүрийн байгалийн гамшигт үзэгдлүүд энэ тэр шорон шуурга, далайн шуурга тийм ээ, цунами, мунами гэдэг урд очод уулдж байгаагүй юм зүйлүүд л сүүлийн үед маш хурдцтай одоо өрнж яана л да. Тухайлбал өнөөдөр бидрийн одоо амьдарч байгаа Улаанбаатар хотын богд ууланд говийн харгана гэж говь дургадаг бутлаг ургамал ороод ирсэн байх жишээтэй. Тий. Тэгэхээр мэдээж хэрэг өдөр тутам одоо бид нар ч Улаанбаатарын дөрвөн уулынхаа дунд ингээл нийт хүн амынхаа бараг 70% нь ингээд хурж ирээд энэ ярээ суудсан байгаа шүү дээ. Тэгэл энэ автомашины төвжрээ хүний нэгтрал суурьшлаас холбоотой энэ агарын бохирдол тийм ээ. Хөрснөө бохирдол гих зэргийн зүйлүүд бол бид нэр өдөр тутам ажиглаж одоо бухимдаж байгаатай холбогдуулаад ер нь байгаль орчны төлөв байдал өнөөдөр юу болоод байна гэдэг энэ асуудлаар яригсэн. Бидтэрийн одоо энэ нэвтрүүлгийн нэр бол Мөнх ногоон амьдрал шүү дээ. Тэгээд нэрэл энэ хүн чинь энэ хорвоо дээр амьдрах нөхцөлийн нэг одоо их үүсвэр нь бол энэ өвс ногоо ургамал тийм ээ. Байгаль дэлхий юм. Бид нар одоо байгаль дэлхийн салшгүй хэсэг гэж бид нар ярьдаг боловч тэрийгэ заримдаа марцдаг л да. Одоо бусад гадаад улс орнуудад ингэж явж байгаа тэр хот дотор одоо мод ногоо байна уу? Эсвэл мод ногоо ой дотор хот байна уу гэхээр тийм маягаар байх юм. А бид бол одоохондоо тийм маягийн одоо ногоон дунд амьдрах зөвхөн мөрөөдөл байна л да. Тэр энэ ямар юмний ялгаа болоод бид нар ингэж чадахгүй байна? Магадгүй бидрийн одоо юу гэдгийг энэ соёлын одоо асуудал уу? А эсвэл зүгээр нөгөө яриад байгаа байгаль орчны чинь өөрчлөлттэй холбоотой юм уу? Тийм. Тэгэхээр бол мэдээж хэрэг одоо монголчууд бидний одоо амьдралын хэм маяг бол нүүдэлчин соёл иргэншилтэй харьцангуйгаар одоо бусад үндэстэн одоо ястнуудаас өөр юм гэхэр зэрэг байгальтайгаа зохицож амьдарч ирсэн. Байгалаа дахин шүтэж ирсэн. Уул усаа дахиж шүтэж ирсэн. Ийм ард юм. Ер нь хүн бол өөрөө бас л байгалийн бүтээгдэхүүн. Хүн төрөлхтөн мөөс чөгдсөн цагаас эхлээд байгаль руу дайрсан. Өнөөдрийн хүртэл дайрсаар байна. Бүр одоо чулуун зэвсгийн үеэс эхлээл одоо бид нар хичээл дээр мэдэн шүү дээ. Одоо амтан хөдлөл гүйжих юм бол тэрийн хөвөл барьж аваад иддэг. Урамл жимс ургацсан байвал тастаал иддэг. Тэгэл энэ одоо байгалыг одоо булаан эзлэх тэр одоо хүний тэр шунал бол энэ дэлхий дээр болсон бүх түүхэн энэ олон удаагийн дайн тулаан өнөөдөр хүртэл цус асгаруулж байгаа. Энэ асуудал нь эцээ эцэст хүний шунал байгалийн баялагийг эзэрхийлж өөрийн мэдлийн болгохын төлөө л явж байгаа. Энэ одоо арабын саяны сүүлийн жилүүдийн дайнд тулаа энэ нь бол эцээ эцэст бол тэр нефт гэдэг одоо газрын дорх баялагийн төлөө хөгжилтэй гүрнүүд тэнд амьдарч байгаа улс орныг түрмгэлж өөрийн мэдлэл иргэшээлд оруулж байгаа юм хэлбэр. Энэ бүх хүн гэдэг амьтны энэ хязгааргүй шунал нь эргээд байгаль орчин цаанаасаа өөрийнхөө хуулаар нөхөн сэргээгдэх энэ боломж нь алдагдчихж байгаа. Өнөөдөр энэ их үйлдвэрлэлийн хөгжил, технологийн дэвшлүүтэй энэ бүх зүйлүүд нь бол байгалыг аль болох хурдан хугацаанд ухаж түнхэж аваад боловсруулад өөртөө одоо ашиглах хэрэгтэй зүйлээ гаргаж авах. Энэ зүйлийн л үр дүн нь эргээд дэлхийн нийтдээ энэ
гариг дээр хүн төрөлхтөн хэдийн хэмжээний цаг хугацаанд амьдрах хичнээн жил үлдсэн бэ гэдэг нь асуултын тэмдэг болж байгаа. А тэгэхээр одоо хүн төрөлхтөн бүх улс хүрэн юу гэж ярьж байгаа нөхөр эргээд тэр дайрч давшилтдаг, булаадаг, дэлбэлдэг, ухдаг тэр амьдралын хэм маягаас тэр хүрэн эдийн засгаас эргээд ногоон эдийн засаг гэж ярьж байгаа шүү дээ. А тэгэхээр энэ ногоон эдийн засаг, ногоон хөгжлийн бодлого, доктортой хөгжлийн бодлого гэдэг маань эцээс байгалийн хуулийг зөрчихгүйгээр амьдрах, байгальд хортой хүнд бусад амтэн ургамалд хоргуугаар энэ эдийн засгаа цааш нь хөгжүүлэх тухай асуудал яригдчих. Тийм учраас манай Улаанбаатар хотын хувьд ч гэсэн Монгол хүнийхээ хувьд бол энэ Улаанбаатар хотын одоо түүх гэх юм бол үндсэндээ одоо хүрээ гэж хот анх үүссэн гэдэг нь маш өчүү хугацаа. Өнөөдөр монголчууд бид нар яг Улаанбаатартай одоо амьдэрсэн бидний аав ээж үеийнхэн зарим нь бол бид нар жинхэнэ элитүүд. Бид нар Улаанбаатарын л гэж ярьж байгаа хэдий болоч яг миний үеийнхний аав ээж бүгдээрэл малчны гэрээсээ морьтой даавуун цүнхтэй л ирсэн юм түүх. Одоо манай хотын мэр Батүлийн аав Эрдэнч гэсэн түүхэн дээр нь байдаг шүү дээ. Морьтой анх сургуульд ирсэл. А тэгэхээр хамгийн эхний үеийнхэн бид нар Улаанбаатар хотын унгаа иргэд болж таарч. А тэгэхээр ерөнхийдөө суурин амьдрал хүмүүс нэг дор олоолаа ингэж амьдрнаа гэдэг энэ амьдралын хэм маяг нүүдлийн соёл иргэншлийн тэр өнөөдөр энд амьдарж байгаад бэлчээр багасаад тэгэх юм бол аав харж ирсэн маргааш нүүнэгэл нүүхэд тэр айлын буурин дээр айл байсан шинж тэмдэг юу ч аахгүй. Өнөөдөр Монгол хүн түүхэн явцдаа бүр үеийн үед байгалыг нөхлөх, цоолох, газар ухах, түнхэх, гол усанд одоо хэр буртаг оруулах энэ зүйлийг бол бүр захирамжлан үгдээд Чингис хааны үеэс зарилгаар толгойг нь хүртэл гол ус бохирд бол ийм байсан. А гэтэл ч ийм одоо байгальтайгаа зохицож амьдэрдэг энэ ард түмэн энэ хэдхэн жил 100 орчим жилийн хугацаанд нэг дор энэ дөрвөн уулын дунд ирсэн байна. А тэгэхээр тодорхой хэмжээгээр хот чинь, тэгээ соёл чинь, замын хөдөлгөөн зөв оролцсон, бие биенийг хүндлэн хөршийн амьдралаар амьдрна гих мэтийн энэ соёлууд бол зөвхөн нэг хэн үе дээр бий болж байгаа процесс. А гэлээ гэхдээ манай монголчууд бол маш хурдан хугацаанд хот чинь соёлж чаа. Үнэхэрийн одоо аймаг сумынхаа төвөөс гараагүй бүгд барууны одоо хотод оюутан болж яваал 3 сарын дараа эргээд ирэх яг тэр Полс тэр герман хүний одоо амьдрдаг зан заншил соёл өмсдөг ховц энэ юмнуудын өмсөд зүвсэн хэлийн сурцсан ийм онцлогтой ард түмэн л дээ. А тэгэхээр өнөөдөр энэ Улаанбаатар хотод нүдэн дээр үзэгдээд байгаа энэ туул голын бохирдлоос эхлээл энэ сэлб гол урсгаа болсон гэл энэ утаа энэ бүх зүйлүүд чинь эргээд ерөөсөө хүний хүчин зүйлээс л болж байгаа. А тэгэхээр хүн амьдрахдаа нэг хэн цаг хугацаанд амьдрахдаа одоо тэр орчин тойрондоо өөрөө ч гэсэн тайван сайхан энэ орчин юмыг бүрдүүлэх хэрэгтэй. Энэ нүүдэлчин соёлоос энэ суурин соёл иргэншилд энэ хашааны соёлд орж ирсний хувьд монголчууд бас арай л туршлага дутж байна. Тэгэхээр манай Монголд одоо социализмын үед орсууд нилээд амьдарч ирсэн цэргийнхэн болоод барилгынхан бусад бүх байгууллагууд орсын мэрэгчлэгчүүд ирээд орсын хороолууд байсан. Тэр хороолуудын бүх газар одоо хүртэл тарьсан мод нь үлдсэн байна тэ. Хөдөө хээрч гисэн байсан орсын суурин газруудад мод нь үлдсэн байна тэ. А тэгэхэд бас одоо хятад хүн ч гэдэг юм уу тийм улсууд хэрвээ нэг хашаанд ороод амьдрах юм бол жоохон газраа ногоогоо тариад идчих жишээтэй. Энэ бол суурин газрынхны одоо дадад занссан амьдрах тэр чадвар юм л да. А тэрнээс манайхан шиг жишээлбэл би одоо гандангийн дэнжиг л хэлэх гэж байна л да. Бүр тэр түүхэн хугацааны ардын хувьсгалын үед байсан тэр гандангийн тэр удамжууд баг өнөөдөр хэвээрээ тэр дааман хаалга хэвээрээ тэр хашаанд доторх амьдралыг зүгээр монгол гэрэл өвөл зун буулгаал одоо эсвэл дулаалаад эсвэл жоохон өвлийн бүтээлгээ аваад дээвэр туурга авж байгаа болохоос биш тэр хашаанд дотор өөрчлөлсөн явган хүний зам тавьсан юм уу зүлэг тарьсан юм уу нэг ширхэг мод тарьсан юм уу тийм байхгүй ганцхан хийдэг ажил нь хашаага тойруулаад нойлдээ жорлонгоо ухаал яваад ингээр өөртөө яаж одоо эрүүл амьдрах юм бэ гэдэг асуудал. Дээр нь хамгийн их хүрээг манай хамгийн анхны одоо эгэнт нь утгатын үеэс одоо энэ их хүрээ гандан хээд сум бий болсон гэж ярьж байна л та. А тэр үед байсан тэр лам нарын амьдрал өнөөдрийн гандангийн одоо тэр хашааны тэр байдал бол өөрчлөгдөхгүй байж байгаа. А нөгөө талаасаа ард түмний одоо тэр сүсэг бишрэлийг авсан тэр хийд орон гэдэг бол хамгийн их таашаалтай тийм орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Тийм учраас гандан нэгчлийн хийдээс эхлээд бид нэр орчин тойрноо одоо бас ногоорулах, цэцэрлэгжүүлэхтэй тийм асуудлууд байх ёстой гэж ингэж үзэж байгаа.
Ер нь тэгэхэр чинь хүн одоо байгалыг ашиглаж сүйтгэж чадж байгаа юм чинь хэрвээ хүсэх юм бол эргээгээд сэргээж хуучин байдалд нь оруулж тэрнээс гоё болгож болох тийм чадвар нь бол одоо боломж нь бол байгаа гэж би ойлгож байна шүү дээ мөн үү? Тийм л дээ. Хүн зүгээр байгалыг эргээгээд хуч төгөгчөөд нөхөн сэргээгээд уулуур хадар бол биологийн нөхөн сэргээлт гэж ярьдаг л да. Тэр зүйлийг байгаль шиг хэмжээнд 100% бий болох бол үнэхээр хутлаа юм. Өөрөөр хэлбэл биологийн нөхөн сэргээлт гэдэг асуудал нь өөрө тэр агаарт нисчсэн тэр жигүүртэн шуун нисээ тэр хөрсөн доор нь байдаг түмэн тэр шавж хорхоонууд нь буцаж бий болоод үс урамл нь бий болоод үнэг одоо туулайнгүй гэдгсэн ийм л зүйлүүд шүү дээ. А тэгтээ хэдийгээр тэрийг чадахгүй ч гэсэн ерөнхийдөө хот орчныг ялангуяа хүн төрөлхтөн өөрөө маш гайхамшигтай бүтээлүүдийг хийж байгаа зүйлүүд байна. Сүүлийн үеийн одоо баригдлагын архитектурууд бол ерөнхийдөө тэр чигээр мод ургамал цэцэгтэй тийм юмнуудыг Франц эдэрт одоо тийм зүйлүүдийг барьж байна. Канадад бол бүх орон сууцныхаа тээврийг одоо тэр чигээр нь хүлэмжээ аж ахуй ногоо мод ургамал тарайлж эхэлж байна. Гэх мэтийн энэ зүйлүүд энэ нь өөрөө эргээд бид нар ч одоо энэ дэлхийн энэ уур амьсгалын өөрчлөлт маш хурдтай явж байгаа. Цагуурын дулаарл гэж юм маш хурдтай явж байгаа. Тэр зүйл нь эргээд ерөнхийдөө хүний өвчин зүйлээс болж шалтгаас. Өнөөдрийн энэ одоо хүрэн эдийн засаг явуулж байгаа энэ маш их хэмжээний энэ үйлдвэрлэл энэ одоо юм шатааж байгаа. Энэ процессуудаас болоод бидний одоо цэнхэр гаригийн гадуур байдаг тэр бүрхүүл озон гэдэг тэр агаарын тэр давхар цоорсон. Энтэй холбогдоод уур амьсгал маш хурдан өөрчлөгдөж байна. Энийг эргээд цааш нь гүнзгийрүүлэхгүй энэ дулаарлын байдлыг энэ их түлдэг энэ нүрсчлийн хий ялгаруулдаг энэ зүйлүүдэд өнөөдөр болох ёстой. Бүх эдийн засгийн бүх салбарт, бүх аж ахуйн салбарт өнөөдөр мал аж ахуй эрхлэнэ гэд газар тариалан эрхэлж байгаа ч гэсэн маш их хэмжээний нүрсчлийн хий ялгаруулж байгаа. Бидний технологиудыг сайжруулж талаар дэлхийн нийтээр өнөөдөр чармааж ажиллаж байна. Том одоо хөгжилтэй гүрнүүд нь эргээд энд гаргаж байгаа тэр нүүр сүчлийнхаа хийний хэмжээгээр торгуул хүлээдэг ийм системүүд эргэж явах жишээтэй. Тэгэхээр зэрэг өөрөө эргээд ялангуяа Монгол орны хувьд манай энэ Монголын өндөрлөг энэ газар нутагт эрс тэс уур амьсгалтай өвлөн хөрсөн дээр хасах 50 градус, зун нэмэх 50 градус, 100 градусын зөрүүнд энд бид нэр амьдрах, энд бид нэр аж ахуй хөтлөх, тэгээд ургамал ногоо тарих тухай асуудал яригдж байгаа юм л да. Тэгэхээр энэ цаг уурын энэ эрс тэс уур амьсгал дээр нь сүүлийн жилүүдийн одоо энэ уул уурхайн хөгжил, одоо тэр алт хөтөлбөр гэж хэрэгцсэн тэр зүйлүүд, тэгээд уул уурхайн одоо ашигт малтмал олборлохоор тэр хөрсийг хэмжээгээр ухсан төнгөсөн эргэж нөхөн сэргээг энэ зүйлүүд нь тэртээ тэргүй байглааса хуурай уур амьсгалтай салхи хэвтэй газар нутаг дээр нь маш олон километр квадрат талбайнуудыг 3 удаагийн аянаар атрын 3 аян өргнүүлээд өнөөдөр тариа ногоо тарьж байгаа шүү. Тариагаа намар хурааж аваад тэгэл тэр талбайг хаяад явдаг. Өнөөдөр нэгч хурдны зам, нэгч төмөр зам, тариан талбай, ногооны талбай ямар ч салхины хамгаалт хийсэн юм зүйл алга. Өнөөдөр монголчууд бүгдээрээ л гадагш шавьж байгаа. Манай орноос гараад хоошоо ингээд Сибирээс гараад явхад хэрвээ ногоон талбай тарьсан юм уу? Европын орнууд тэр тариан талбайгаа битүү тойруулаад мод тарьсан. Тэнд чиглэг уур амьсгалтай газар хүртэл тгийж хамгаалж. Өнөөдөр шинээр бий болж байгаа хот суурин газар. Тухайлбал бидний ойрхон байгаа Өвөр Монголын Шилээ хот шинэ хот барихта 3 давхар хамгаалтын бүсн 3 игнээгээр мод ургамал тарьж байгаа. Ялангуяа одоо хордон ургадаг арчилгаа багтай энэ үлээс хайлаас гэх мэтийн одоо ургамлуудыг тарьдаг. Ийм зүйлүүд байна. А тэгэхээр энэ зүйлүүдэд бид нар хамгаалахгүй л өнөөдрийн хэдэн олсон үр тариа гэж бодоод ашиг олж байна. Бид нар гурилтай байна, талхтай байна гэж бодож байгаа юм. Хэдхэн жилийн дараа энэ үржил шимтэй хөрс хийсэд алга болсон. Өнөөдөр нийт тариалангийн талбай үржил шимтэй хөрсний 55% нь аль хэдийн байхгүй болсон. Одоо хэдхэн жил энэ тариал авах асуудал эргэдэ дараа нь энэ бол цөл. Өнөөдөр бид нар эргээд энэ аж ахуйгаа яаж хөтлөх, ямар технологиор явах гэдэг энэ асуудлууд нь манай нэн уур амьсгалын өөрчлөлт маш хурд явж байна. Өнөөдөр дэлхийдэр хамгийн хурдцтай дэлхийн цагуурын дулаарл явсан орноор манай орн 2.1 градус дулаарсан байна гэж. 2.1 градус дулаарна гэдэг нь үнэхээр одоо бол бид нар бол нүдэн дээр өөрчлөгдөж байгааг биеэр харж байгаа усуд. Өнөөдөр хичнээн нуур, гол горих, булаг шан ширгсэн байна. Хичнээн одоо ой сүйтсэн байна, шатсан байна, тэ? Орхоо шавьжин дэдүүлсэн байна. Гэх мэт
хэрэгтэй. Ийм учраас өнөөдөр бол монголчууд бид нэр цаашдаа энэ сайхан газар нутгт дээр амьдрна гэвэл хамгийн түрүүнд байгаль орчноо хамгаалах, нөхөн сэргээх, байгаль руугаа одоо энэ дайрдаг энэ зүйлээ бодлоготой ухаанаар амьдрах цаг болсон л гэж хэлмээр байна. Тийм учраас маш богино хугацаанд ингэж өөрчлөгдөж байгаа, нүдэн дээр өөрчлөгдөж байгаа. Энийний цаана маш олон зүйлүүд байна. Өнөөдөр цөлжилт гэж юм. Нийт бэлчээрийн 70% цөлжсөн байна. Өнөөдөр маш олон тооны малтай болж 50-60 сая малтай. 3 сая үнэтэй. 1000 малчнуу малчин болно гэж хүмүүс одоо бэлтгэ өөрчлөж байна. Өнөөдөр нэг малаас авж байгаа ашиг шимийн тухай яриа байхгүй. Ямар ч идэх хоолгүй, хагас үлсгэлэн, тийм тамирчин мал өнөөдөр өсч байна. Тэр малынхаа үржил шимийг нэг мал гаргахад тэр нь гарч байгаа одоо махны хэмжээ юм уу? Тэрнээс гарч байгаа сүв, тэр маллын махны чанар. Үндсэндээ өглөөнөөс ороо хүртэл гэгээ тасартал үүс ирж, байнгын кросс хийж байгаа энэ мал булчин шүрмэс тэр юм л хөгдсөн. Байдаг тий. Над дээр одоо мод тарьдаг нэг Япон хүн сүүлийн хэдэн жил ирж байгаа л да. Тэгээд хөрхи ирээд Монгол одоо бэлчээрийн тэр сайхан одоо өвс ургамал ийдсэн малын мах чанж иднэ гэж хөрхи өрөөд ирдэг. Би махын чанж өгдөг. 3 цаг чанаал өгсөнд өхөд бол үзэл энэ бишээ. Энэ тамирчин мал байна л гэж ингэж яриад байгаа шүү. А тийм учраас эргээд бид нэр ерөнхийдөө бүх аж ахуйгаа хөгжүүлэхдээ бас энэ байгаль орчинтойгоо холбож хөгжих хэрэгтэй. Энийг тогтвортой хөгжлийн бодлого гэж яриад байгаа шүү. А тийм учраас энэ бэлчээр цөлжлөө эн өвс ургамал хавардлаа. Өнөөдөр бид нар мэдхгүй байгаа болохоос биш. Маш олон төрлийн зүйлийг одоо амтан араатан байхгүй болчихлоо. Одоо эндээс гараад бараг 300 км нэг тийшээ явлаа гэхэд нэг ч шуваа харахгүй жишээ. Тийм л болж байна шүү. А тийм учраас энэ цөлжилт энэ юмнуудаас болоод одоо шар шороон шуург гэдэг алдартай брэнд манай Монголын брэнд гарсан. Сая 2006 онд манай шар шороон шуург Америкт очилсан. Гадаад далайг гатлаа тийм ээ. Аризоно мужид очисон. Нэг өглөө босч ирэхэд бүх автгаа гадгуургуу дээр 1 мм орчим ийм өмхийн тоос бус. Тэгээд Америкийн судлаачд эрдэмтэд сандраад энэ ч одоо одоо гаргаас те сансраас одоо харь гаргаас одоо ийм тоос моос ирлээ гэд ингэ судлаа явсан чинь Монголын шар шороо агаар тэгдээд далаа гатлаад бууцсан багчаа. Энэ нь өөрөө өнөөдөр бидний энэ шар шороон шуургуул жилээс жил шуурх тоон нэмэгдээд ялангуяа зүүн өмнө Дааз энэ Сөүл, энэ Токио, Бээжин энэ хотуудыг байнга шуурдаг бүр нэртэй ус. Жогон шороо шуур Лоо Монголын шороо ирлээ л гэж захийн хүүхэд хэлдэг бас. Энэ зүйлүүдтэй холбогдоод бид нэр ерөнхийдөө энэ бол бас манай одоо улсаа хөгжүүлэх энэ байгаль орчноо сэргээх, бэлчээрийг сэргээх энэ бас нэг боломжтой тал гэж харж байгаа. Өнөөдөр бид нэр хэрвээ байгаль орчны яам юм уу төрийн бодлого олигтой явал энэ Солонгос, энэ Япон, энэ улсуудыг хөрөнгө гаргаж энэ цөлжилтийг бууруулах өв сургамл тарих тийм ээ ойжуулт хийх энэ ажил дээр татж оролцуулах хэрэгтэй. Тэртээ тэргүй энэ энэ гурван оронтой бид нар чинь юу яатсан шүү дээ. Манай засгийн газар одоо хамтарч цөлжилтийг сааруулах энэ ажлыг хийгээд юу яатсан. Энэ шар шороон шуургад тоолдог хэдэн аппаратууд авчраа тавьдсан байгаа. А тэгэхээр энэ нөөрөө бодлогын төвшөнд хийх ёстой ажил. Өөрөөр хэлбэл манай Сэлэнг аймгийн Алтан Булаг, Наушкас цааш Сибирийн их ой тайг. А тэрнээс нааша зөвхөн манай нутаг дээр энэ шороо одоо босч байгаа хөөхгүй. Тэгм учраас Бээжин, Сөүл, Токиогийнхан хэрвээ тайван амьдрья гэвэл өнөөдөр бүх тэр одоо компьютераар удирдлагаар ажилдаг тэр үйлдвэрүүд нь энэ хөмхийн тоос оронгууд тэр контактын салгууд эргээд компьютераар уншиж засвар нь олдохгүй болчих واخ. Хаагур юу орсон гэдэг. А тэгэхээр үйлдвэрлүү зогсчихэд хүн ам эрүүл мэндээр өгч. А эдгээр хэрвээ тайван амьдрахна гэж бодох юм бол яаралтай одоо мөнгө хөрөнгө гаргаж манайд энэ цөлжилтийг бууруулах юм ажил хийх гэж тийм инээдэмтэй юм шиг мөртлөө хэмгэнэлтэд зүйлийг хэллээ л дээ. За бүтэрийн яриа яг өнөөдрийн нэвтрүүлгийн хувьд одоо хугацаа маань өндөрлж байна. Тэгээ яг хөө би бодохтойгүй н одоо манай орны байгаль орчны өнөөгийн байдал хэр одоо нэг тийм шиний юм одоо тэмэл их айхтар өөрчлөгдсөн байт юм баг гэсэн. Үнэхэрийн одоо ярих зүйл бодох зүйл газар газраа салбар салбартаа тийм ээ ерөөсөө Монгол хүн болгонд бол байгаа юм байна гэдгийг их сайн зохицохоос нь ойлгож авлаа. Тэгэд энэ дээр ярьсан энэ яриа энэ сэдв болгон битөрийн дараа дараачийн нэвтрүүлгээр бол онцлоо тусгай нэвтрүүлгүүд болоод явах учраас хоёлаа ингээд энд хүрээд өндөрлөе. Зөвхөн миний хувьд их нэг бодлын том одоо бахархал нэг бодлын том хариуцлага нь одоо бидний хувь бид нар ч одоо энэ нийслэл хотын ч ерөөсөө л одоо ууган иргэдэн болж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр битрээс одоо энэ хотын цаашдын тэр сайхан хөгжил цэцгэлд бол маш их шалтгааллах юм байна гэдгийг их сайн ойлгож ухамсарлаж авлаа. За тэгээ цааша ярьсан тэр олон сэдв бол бүр ч их одоо их сэтгэл төвшүүлж байна. За манай мөнх ногоон амьдрал радио хичээлийн одоо анхны юм дугаар тавханд хүрлээ.
За бид бол энэ нэвтрүүлгийг мөнх ногоон амьдрал төрийн бас байгууллагатай хамтарч сонсогчдод хүргэхээр шийдсэн. Энэ төрийн бас байгууллагын тэргүүн докторант Алтан Цэцралтын яриаг одоо бид бүхэн сонслоо. За ингээд манай радиотой хамт байж мөнх ногоон амьдралын төлөө хамтдаа зүтгэцгээе гэж ингэж уриалаад хоёлаа нэвтрүүлгээ. Өнөөдрийн дугаарыг өндрлээ. Ирэхэн сонсогчдод хамт байсан баярлалаа. Баяртай. Их дэлхийн минь мөнх ногоон. Мөнх ногоон амьдрал нэвтрүүлэгтээ та бүхэн